үзэгчтэй ингээд эгөөглөө шууд нэвтрүүлэг маань ярилцлагын цагаар өргөнчлөн үзэгч таа бүхэнд хүрч байна. Тэгэхээр өнөөдрийнхөө ярилцлагаар бид бүхэн бас таа бүхэндээ бас нэг маш их сонирхолтой зочныг уулзаж байна. Ингээд таа бүхэндээ би зочноо танилцуулъя. Тэгэхээр манай өнөөдрийн эгөөглөө нэвтрүүлэгт за Герман улсын иргэн харилцааны сэтгэл зүйч багш мэрэгчлэлтэй зам хөгжимчин Олаф Герсбаха оролцож байгаа юм аа. Тэгэхээр Олаф Герсбаха гэдэг энэ хүн бол анх 2006 онд бол одоо Монголд ирж байсан. За ер нь бол одоо Монголд маш их хилэгтэй ийм хүн байгаа. За учир нь юу вэ гэхээр энэ хүн бол бас нийт 9 жилийн турш бас Монгол хүнтэй харилсан. Тийм ч учраас бас Монгол улс болоод Монгол хүний талаар маш их олон зүйлийг мэддэг ийм хүн байгаа юм аа. А тэгээд зун болгоны амралтаараа бас Монголд марш ирж ингэж амрах дуртай ийм хүн байгаа. Тэгээд өнөөдөр энэ хүний урьдсан гол шалтгаан бол бас энэ хүний нэг талаас одоо Германда хийж байгаа ажил хөдөлмөр, за нөгөө талаас бас энэ хүний одоо сонирхон тоглодог дэжирдүү хэмээхэд гайхалтай сонирхолтой энэ хөө өвөрмөц хөгжмийн талаар бас бид хүн ярилцахыг зорьсон юм аа. Ингээд танд энэ өдрийн мэндийг хүргэе. Бид бүхний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. Юуны түрүүнд намайг урьсан та бүхэнд маш их баярлалаа. Би дижирдүү хөгжим болон Монгол улсын тухай ярих болсонд үнэхээр их баяртай байна. Би Монголд хайртай. Миний эхнэрч Монгол. Бид хэдхэн жилийн дараа сайхан байгальтай, халуун сэтгэлтэй нөхөр зүг хүн ардтай тийм улсад суурших бодолтой байгаа. Тэгэхээр таны хувьд бол Монголд бас нилээд хэд удаа ирсэн. За 2006 оноос хойш бол удаа дараалан бол амар толондоо ингэж ирсэн гэж сонссон. Тийм болохоор зэрэг ер нь Монгол орн, Монгол хүний талаар та ямар сэтгэлдтэй, ямар бодолтой байдаг вэ? Эндээс өнөөдрийнхөө яриаг эхлүүл болох уу? Би Монголд 3 дахь удаагаа ирж байна. 7 жилийн өмнө анх ирж байсан. Дөнгөж ирж байсан үедээ харьцуулахад одоо их юм өөр болсон байна. Тухайн үед хотын төвчлөлд гудамж талбай, байшин барилга зэрэг нь ягаад ч юм зүүн германтай төстэй санагдсан. Байшин барилгууд нь нэгэн ижил, хүмүүс нь нэгэн адил ярддаг гэх мэт. Харин одоо бол хуучны барилгуудыг эс тооцуул маш олон зүйл өөр болж, шинэ өнгө төрхтэй болсон санагдлаа. Дэлхийн томоохон улс оронд байдагтай ягаад л өндөр шилэн барилгуудаас эхлээд үнэхээр олон зүйлийг нэрлэж олж байна. Хамгийн гол нь Монгол хүмүүсийн бие авч явах байдал, хэв маяг, харилцааны соёл зэрэг нь маш их өөрчлөгдсөн харагдаж байна. Үнэхээр хурдан хөгжсөн байна. Монголд одоо анхудаа энэ хөгжмийг авчирсан хүн нь та, за мөн одоо энэ хөгжмийн талаар анхудаа бидэнд танилцуулж байгаа хүн та юм аа. Тийм учраас энэ хөгжмийн талаар бидэнд илүү тодорхой ярьж өгөөч. Дэлгшүр дүү хэмээх энэ хөгжим бас хаанаас гарал үүсэлтэй юм бэ? Энэ талаар ярилцъя. Би телевизээр дамжуулан энэ хөгжмийн талаар ярьж байгаа анхны хүн гэдэгтээ итгэлтэй байна. Өмнө нь би интернетээс Монголын хувь зохиогддог хөгжмийн наадмын үеэр дижитал хөгжмийн тоглосон тухай мэдээг уншиж байсан. Шинэ Зеланд улсын хөгжимчин дижитал тоглож, үзэгчдэн сайхан хүлээж авахыг би харсан. Тэгвэл Монголын хамгийн том телевизээр энэ тухай ярьж байгаа анхны хүн болсондоо их баяртай байна. Монголд ирэх болгондон энэ хөгжмөн авчирдаг байсан болохоор бас анх авчирсан хүн гэдэгтээ эргэлзэхгүй итгэлтэй байна. Харин энэ удаад дижирдүү хөгжмийг анх бий болгосон Австралийн уугуул иргэдийн яг өөрсдийнх нь хийсэн дижирдүү хөгжмийг авчирлаа. Австрали улсын урд хэсэгт багахан газрыг эзлэн өршдөг Арним Ланд гэх нэртэй газарт Юкалиптус хэмээх ховор мод ургадаг юм. Тэр модыг цагаан шоргоолж дотроос нь мэрж идсээр цоонок байдалтай болгож хүндийрүүлдэг. Тэдгээр шоргоолж нарны гэрэлд байж чаддаггүй учраас модыг дотроос нь ухаж иддэг юм. Үүнийг 50,000 жилийн тэртээгээс олж мэдсэн нутгийн иргэд Юкалиптус модыг зохиж унгаад тэр нь хүндий байвал тайрч авдаг. Тэгээд үлээж үзээд дуу гарч байвал гэрлүүгэн авч аваад гадна талыг нь хусад цэвэрлдэг. Харин дотор талыг нь оролддоггүй. Яагад гэвэл шоргоолжин тэтүүлсэн модны дотор хэсэг нь дахин давтагдшгүй бөгөөд тэр нь дижирдүү хөгжмийн дууралтанд нөлөөлөх гол хүчин зүйл нь болдог. Дижирдүү хөгжим нь байгаль эх дэлхийн амар амгалан эрхэмлсэн австралчуудын шашин шүтлэгтэй салшгүй холбоотой. Тэгвэл та яагаад энэ дижирдүү хэмээх хөгжмийг сонирхож тоглох болсон юм бэ? Мэдээж хөгжмийн зэмсэг бүхэн бас тоглож байгаа хүн дээ ямар нэгэн мэдрэмжийг төрүүлдэг шүү дээ. Тэгэхээр таны хувьд энэ хөгжмөр бас хэдэн жил хичээлж байна? Энэ талаар нэрэж.
Энэ хөгжмөртэй холбогдсон түүх маань их сонирхолтой. Би өдөр бүр өөрийгөө бусдаас тусгаарладаг аутизмтай хүмүүстэй ажилладаг. Тэдэнтэй уулзахын тулд хотоос хот дамжин үргэлжил хурдны замаар машинаа барьж явдаг байлаа. Сар бүр олон мянган километр замыг туулдаг. Тийм ч учраас байгальд гарч амрах цаг зав огт байдаггүй байсан. Байгальтай холбоо тасарсан гэхүү дээ. Харин дижирдүү хөгжим намайг байгальтай маш сайн холбож өгч, сэтгэлийн амар тайван байдлыг мэдрүүлсэн. Би байгалийн сайханд энэ хөгжмөн тоглох үнэхээр дуртай. Намайг эрүүл, аз жаргалтай, бас байгаль дэлхийдээ хайртай болгосон зүйл бол дижирдүү хөгжим яахын аргагүй мөн. Тэр түрүүхэн бол бас энэ хүү дижирдүү хэмээх хөгжим маань Австралийн урд зүгээс гаралтай ийм хөгжим гэж ойлголоо л доо. Тэгэхээр ганц тэгвэл энэ дижирдүү гэдэг энэ хөгжмийг Австралиас гадна дэлхийн бусад улс орнд одоо ер нь хэр мэддэг юм бэ? Австралийн уугуул иргэдийн дунд хэн сайн тоглох вэ гэдэг ч юм уу тийм тэмцэн байдаг. Тэд хамгийн шилдэг нь болох гэж үшээ. Харин илүү сайхан учир шалтгааныг олж байгаль дэлхийг мэдрэх зорилгоор тоглодог. Энэ хөгжим гаднах чимэглэлээс эхлээд дахин давтагдшгүй. Харин орчин үеийн хөгжмийн зэмсгүүдийг үйлдвэрт бөөнөр нь үйлдвэрлэдэг шүү дээ. Тиймээс бүгд ижилхэн харагддаг. Харин дижирдүү хөгжмийн гаднах зург нь хүртэл дахин давтагдахгүй. Бүхэл будаг зураас бүр нь утга учиртай. Зөвхөн хийсэн нутгийн уугуул иргэдэл жинхэнэ нутгийг нь мэддэг. Жишээ нь энэ гурван цагиргууд нь Австралийн хамгийн уран дижирдүү хийдэг хүмүүсийн таних тэмдэг. Энэ хэсэгт кенгүрүү, арслангийн зураг байна. За мөн хин хаан энэ хөгжмийг урсан, ямар омгийнх вэ гэдгээс шалтгаалan өөр өөр байдаг. Мэдээж бүгднийх нь утга учир бэлэгдлийг нарийн мэдэхгүйч эндээс байгаль дэлхийн хосгүй сайхан мэдрэмжийг авч байгаа нь гол онцлог давуу тал юм. Австралчуудаас гадна их цөөн хүн мэднэ. Гэхдээ мэддэг хүмүүс нь энэ хөгжмөдөө маш их дуртай. Бас нэг сонин зүйл нь энэ хөгжим бол газрын хөгжим гэж хэлж болно. Жишээлбэл газар руу чиглүүлж тоглодог. Газараас ургасан хоёр модноос таслан авдаг. Газар нүхлэн амьдрдаг шоргоолж энэ хөгжмийг бий болгосон гэх мэт. Австрал хүмүүсийн амьдралынх нь өдөр бүр энэ хөгжмөнтэй холбоотой. Энэ хөгжим бол цэвэр байгалаа санаа авсан байгалийн хөгжим. Тийм ч учраас орчин үеийн хүн төрөлхтөн барууны ертөнцийн энэ хөгжмөнд дурлаж байна. Ганцхан гарч байгаа дуу авианд нь биш. Миний хилээд байгаа дээрх олон мэдрэмжинд дурлаад байгаа юм. Жишээлбэл миний нэг шав дижирдүү хөгжмөн гертэн тоглож байхдаа ойд байгаа мэд санагддаг гэж хэлж байсан. Харин надад бол сайхан байгальд хаяа Монголын тал нутагт тоглож байгаа мэд санагддаг. За тэгэл мэдээж бас манай үзэгчд өнөөдрийн энэ хөглөө нэвтрүүлгээр тэгвэл дижирдүү химээх бас энэ гайхалтай өрөм мөц сонин хөгжмийн талаар бас мэдээлэлтэй боллоо. Тэгэхээр магадгүй бас та бүхний тань мэдхэд багч гисэн зүйлийг одоо бас нэмэр бас нэмэрлсэн байхаа гэдэгт итгэлтэй байна. Тэгвэл одоо бид хүн энэ хөгжмийн талаар нэлээн одоо юм хөөрхөн мэдлэгтэй болсон юм чинь бас үзэгчд маань энэ хөгжмийг тоглож одоо үзүүлэхийг хүсэж байгаа. To be primitive, because it's only a hollow wood. Тоглож эхлэхин өмнө мэдээллийн чанартай хитэн зүйл хийлээ. Дижирдүүг өөр хөгжмөнтэй андуурх нь их байдаг. Учир нь ганцхан урт модон хоолой болохоор тоглоход амархан гэж боддог. Гэхдээ тоглож сурахын тулд олон жилийн туршид өдөр бүр сургуулилах шаардлагатай. Мөн уугуул иргэдтэй адил тоглохын тулд тусгай арга барил сурсан байх ёстой. Хүний хамгийн их хийдэг амьсгалах явцыг авч үзвэл ихээхэн хүнд техник юм. Маш цэвэрхэн дуу авайг дасралтгүй гаргах ёстой учраас байнга амсгаа авна. Ингээд шууд хийж үзүүлье. Дуу авиа тасралтгүй гаргахын зэрэгцээ амьсгалах ёстой. Амьсгал авахдаа дууга таслаж болохгүй. To learn to play in musical layers,
Амьсгал авч сурсан тохиолдолд биеэ бүхлээр нь ашиглаж төрөл бүрийн дуу гаргаж хэмнэл нэмж болдог. Гэхдээ ингэж сурахад олон сар шаардлагатай. Ингэж хичээлсээр байгаад бүтэн биеийн ашиглаж тоглоно. Бас хүсвэл илүү өндөр өнгө гаргаж болдог. Гэхдээ өнөөдөр миний бие сайн халж өгөөгүй байна. Тэгэхээр бас нэлээ манай одоо цамын бүрээ гэж байдаг. Энэ хөгжмөнтэй бол одоо энэ бүрээтэй бол нэлээ адил ойролцоо юм дуу аваг гаргадаг юм хөгжим юм байна. Тэгээд эхэндээ бол ингэ сонсоод байхад бол баг зэрэг одоо тийм юу дууралт нь сони юм шиг мөртлөө сонсоод байх юм бол бас нэлээ олон зүйлийг эндээс бол бас олгож олмор хайтайхан санагдаж байна. За тэгээд мэдээж та хөгжим сонирхдаг хүний хувьд бас тийм ээ Монголд ч гэсэн урд нь олоода ирсэн. Тэгэхээр Монголын уран бүтээлчдийн уран бүтээл дуу хөгжим ус ер нь сонсдог уу? Хэрвээ сонсдог бол хамгийн сонирхолтой нь юу байв? Юу таны анхаарлыг илүү татав? And I almost immediately felt there are so many parallels in the overtone melodies. Би Монголд анхудаа ирсэн даруйдаал Монгол дууны дээдүнг, хэмнэл, дууны өнгө айс нь маш гайхалтай гэдгийг мэдэрсэн. And some people gathered and an old woman sang long song. Монгол гэр дотор уртын дуучин эмэгтэйг дуулж байхад дижир дүүгийн хоршин тоглож үзсэн. Тэгэхэд бүх зүйл нь яв цав таарсан нь үнэхээр гайхалтай. Харин энэ цууны амралтаараа би мэрэгжлийн эмэгтэй дуучныг сонссон. Тэр дуулаад би хөгжимдсэн. Үүнээс харахад Монгол дуу, дижир дүү хөгжим хоёр хоорондоо төгс хосолж байгааг ойлгосон. Байгальд хайртай Австрал, Монгол гэх хоёр улсын ард иргэдийн сэтгэл шингэсэн урлаг учраас тэр юм болов уу? Биднээс гадна Европ, Америкчууд шиг байгалаас тасраагүй учраас л тэр байх. Ер нь Монгол уртын дуу, хөөми зэрэг нь үнэхээр том гайхамшиг. Одоо ч миний дотор сонсогдсоор байна. Хөөми уртын дуу. Тэгэл яг хоо ялангуяас манай Монголын уртын дуу бол үнэхээр олон хүний ял анхаарлыг татсан бас юм гайхалтай урлагийн төрлөө. За тэгвэл бас энэ хөгжмөөс гадна тийм ээ таны бас Германда эрхэлдэг ажил бол бидний анхааралтыг нэлээд татсан сонирхолтой юм шиг татлаа л да. Түрэн бол эрэхтэй харилцааны сэтгэл зүйч за тэгээд дээрэс нь бол бас хүүхдүүдтэй нэлээд тулж ажиллаж хичээлдэгэ гэж ингэ сонссон. Тэгэхээр та яг ямар хүүхдүүдтэй ажилладаг юм бэ? Миний сонирхлоос гадна ажлын маань талаар асуусанд баярлалаа. Миний хувьд ажиллаан ажил гэхээсээ илүү сонирхолтой гэдэг талаас нь дурлаж хийдэг. Би хөгжлийн бэрхшээлтэй аутизм өвчтэй хүүхэд өсвөр үеийн хинтэй ажилладаг. Ийм хүмүүс өдөр тутамдаа бэрхшээлтэй тулгарч байдаг. Аутизмтэй хүмүүс өөрсдийн ертөндөд амьдардаг учраас тэд бидэнтэй адил бусадтай харилцсан ярилцдаггүй. Яг таны царай надад харагдаж байгаа шиг тэдэнд харагддаггүй. Хүний дуу хоолойны өнгө айс ямар утгатай байдгийг ойлгохгүй. Нэг өгүүлбэр хэллээ гэхэд тэрнийг шал өөр утгаар хүлээж авдаг. Та инээдтэй зүйл ярьлаа гэхэд таны хэлсэн утгыг ойлгохгүй учраас огцом уурлаж мэднэ. Аутизм өвчин олон төрөлтэй. Маш хүнд хүмүүс байхад аутизмын шинж тэмдэг хөнгөн илэрдэг хүмүүс ч гэж байдаг. Энэ ажлаа нийтдээ 20 жил хийж байна. Нэг өсөндөө намайг аутизмтай хүмүүс зориулсан сургалтыг анх санаачилсан гэж ойлгож байна. Би Германы хамгийн анхны аутизмын сургагч багш. Америкаас гаралтай сургалтыг Германд анх олж гарч аутизмын олон төрлийн эмчилгээг бий болгосон. Тэгвэл аутизмтай хүүхдтэй гол харилцаж ажиллахдаа тэдний хүмүүжүүлэхтэй болчлон юуг анхаарах ёстой гэдэг юм бэ?
ways to approach. One is patience. Аутизмтэй хүмүүстэй харилцахдаа дор хаяж хоёр төрмийг дагах ёстой. Эхнийх нь төвчээр нэг зүйлийг ойлгохгүй байлаа гэхэд уурлаад, хашгираад, ингэж болохгүй гэж загнаад байвал тэд юу ч ойлгохгүй. Тэд аливаа юмсыг бидэнтэй адил ойлгох чадвартай. Гэхдээ заавал бага багаар сурна. Яг л бид гадаад хэл сурдагтай адил. Аутизмтэй хүмүүст байнга чиглүүлдэг хүн хэрэгтэй. Гэхдээ хашгирт загнадаг биш, юу хийхийг нь хэлж өгдөг хүн. Цаг мэдэхгүй бол тэрийг нь зааж өгдөг тийм хүн гэсэн үг. Гэртийн өглөө босоод эхлээд шүдэ угаана. Дараа нь тэгнэ. Тэрний дараа ингэнэ гэж алхам бүрийг нь заасан зааварчилгаа чиглэл хэрэгтэй. Тиймээс дэвчээр маш чухал. Бас хийх цагаа хүүхдүүдтэй ажиллаж өнгөрүүлдэг гэсэн үг. Тийм ч болохоор Монгол төр хугацаанд бас Монголын хүүхд багчуудыг ажилсан баг. Энэ дээрээс бас магадгүй Германы хүүхд багчууд бас Монголын хүүхд багчуудыг харьцуулж үзсэн баг л та ажилсан баг. Тэгэхээр энэ талаар бас хэрвээ боддог зүйл байвал бидэнд ярьж хэлж өгөөч. Монгол герман хүүхдүүдэд бараг адил зүйл байхгүй. Монгол хүүхдүүд хүссэн зүйлээ өөрийнхөө хүсснээр хийж чаддаг эрхчлөөтэй. Харин германчууд хүүхдийн цаг үргэлж цагдж байдаг. Жишээ нь тэр нь зоогийн газраас л илт харагдана. Монголын эцэг эхчүүд хүүхдийн хоол идэж байхад нь элдв муу зүйлээс хамгаалах зорилгоор л хажууд нь ирж аюулаас холдуулж харин бусад үед нь хүүхдүүдийн зөнгөөр нь байлгадаг. Харин германчууд хүүхдийн юуг яаж хийхийг байнга цагдаж өөрсдийнх нь санаанаас өөрөөр хийсэн тохиолдолд хит хатуу хантах нь олон. Би хитрхи сөрөг өнцгөөс харж байж болох юм. Гэхдээ хүүхдийн уучлж ойлгох тал дээр германчууд маш таарах хүмүүс. Манай ажлынхан л гэхэд юм болдгоор нь болж хүүхэд зөнгөөр өсөх ёстой гэдгийг ерөөсөн огт ойлгодоггүй. Харин Монгол хүүхэд бол үнэхээр өөрийн зөнгөөр өсдөг. Тэгвэл германчууд энэ хүүхдүүдийн хүмүүжлэлд голчлон юунд дээр анхаардаг юм бэ? Герман эцэг эхчүүд хүүхдтэй битгий чангар, нийгмийн тогтоосон хэв журмаас гажиж бүдүүлэг зан гаргахыг үргэлж хорж, алхам бүрийг нь заадаг. Аутизмтэй хүүхдүүдэд юу хийхийг нь зааж цагдах бол зөв. Харин энгийн хүүхдүүдийн хувьд германчууд хүүхдүүдийн хүмүүжүүлэх арга барил нь тарчлан зовоож байгаа мэт санагддаг. Дэг журамтай, сахилга баттай болох гэж байгаа мэт боловч надад тарчлан зовоолтын нэг хэлбэр мэт санагддаг. Герман эцэг эхчүүдийн тогтоосон зарим дүрм бол мэдээж учир шалтгаантай. Жишээ нь замын хөдөлгөөн. Монголын замын хөдөлгөөнийг герман хүний нүдээр харвал заримдаа галзуу гэмээр байдаг. Байнга дохиогч, уурлан, урд урдан орж уралдан сүлжилтэн давхдаг. Мөн Монголд машинаа энд тавьж болохгүй, наан ч тавьж болохгүй гэж байнга цагдаад байдаг. Харин германд цагдаагийн машин харвал бүгд эмээж дор дорон хянмгаа болдог. Харин Монголд ийм байдал тийм ч их биш. Германд хүүхэд байсан ч ямар нэг зүйлийг буруу хийсэн тохиолдолд маш өндөр торгул төлөх болдог. Нэг төлөөдөл дараа дахиж ижил алдаа гаргахгүй. Жолоо барьж яваад нэг л дүрм зөрчвөл үнэмлэхийн хураалгах жишээтэй. Тэгэхээр замын хөдөлгөөний дүрм хүртэл хүүхдэд хамаатай байдаа гэсэн үг. Энэ мэт зүйлээс эхлээд л герман эцэг эхчүүд хүүхдүүдийн зааж сургаж эхэлдэг. Үзэгчдээ өнөөдөр манай их өглөө нэвтрүүлгийн бас зочноор холбооны бүгд найрамдах герман улсын иргэн харилцааны сэтгэл зүйч багш зам хөгжимчин Лав Герс байхаа олцож байгаа маа. Тэгэхээр энэ хүн өнөөдөр та бидэнд бас өөрийн тоглолтог
жирдүү хэмээх нь хөө гайхалтай өвөрмөц сонин хөгжмийн талаар бас танилцууллаа. За мөн дээр нь бас германд ирэхэлдэг хүүхдтэй байн гарилцдаг бас ажил мэргэжлийн талаар бас сонирхолтой яриа өрнүүллээ. Ингээд мэдээж та бид хоёрын ярилцах цаг энд хүрээд өндөрлөж байна. Тэгэхээр нэвтрүүлгийн үлдсэн цагийг би танд үлдээхийг хүсэж байна. Та магадгүй хүссэн зүйлээ бас ингэж болно. Of the whole Detroit do thing, there's so much more to say. Maybe one day we can do it. Намайг урьж нэвтрүүлэгтээ оролцуулсанд баярлалаа. Их хөгжилтэй байлаа. Би энэ нэвтрүүлэгт оролцож дижитал хөгжмийн тухай сайхан Монгол улсын тухай ярих завшааныг тэсэн ядан хүлээж байлаа. Say to the Mongolian audience, you have such a beautiful country, like nothing in the world, and it's so easy to fall in love with it. And you drive. Миний хамгийн сүүлд хэлхийг хүссэн зүйл бол монголчууд та бүхэнд дэлхийн хаанаас ч хайгаад болохгүй тийм сайхан газар нутаг байна. Би хуруугаараа жижилж монголчууд та нар муу байна гэж шүүмжлэхгүй. Харин сайн санааны үүднээс хэлэхэд Улаанбаатараас гараад тэрэлж хөвсгөл говь руу яваад үзэхээр Монгол улсын хаа сайгүй маш их хог хаягдл байдаг. Миний хувьд энэ байдлыг хараад сэтгэл маш их хөвтсөн. Энд ч нэг ховнцор сав хөвтөж байхад 1 км цаана машины хуучин дугуй, хуучин машины сэг гих мэт. Үүнийг герман хүний нүдээр харахад маш хэцүү. Монголын үзэгчдийн хандаж хэлэхэд хөдөө явахтаа гялгуурууд цүнхлээд тэрнтийн бүх өгөө ховнцор саваан цуглуулж авчираад гэртээ эргэж ирээд зүй зохистойгоор хаях маш амархан шүү дээ гэж хэлэх байна. Ялангуяа гайхамшигтай үзэсгэлэнтэй нутгтай монголчуудын хувьд энэ нь бүрч амархан зүйл болов уу? Та бүхэн өөрийн их нутгтаа хог битгий хаяач. За ингээд өнөөдөр бас бид бүхэнтэй маш сонирхолтой олон зүйлийн талаар ярилцлаа. Тэгэхээр зэрэг өнөөдрийн энэ та бүхэн ярилцлагыг үзсэн бүх монгол хүмүүсийн өмнөс таны цаашдын ажил амьдралд аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн зүйтэй. Ингээд бас зум болон манай эх орныг сонгон ирж одоо амардаг танд баярлалаа. Манай эх орнд маш олон олон удаа ирж байгаарэ гэж хүсэж байна. Yes, thank you. Намайг нэвтрүүлэгтээ өрсөндө дахин баярлалаа. Иргэн уулзсан гэдэгт итгэлтэй байна.